Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Үндэсний статистикийн хороноос 2021 оны 12 дугаар сарын 17-ны өдөр мал тэжээвэр амтд хашаа хутгийн 2021 оны тоолгыг холбогдох хууль тогтоомжийн хүрээнд зохион байгуулсан тоолбогдлон эдийн засгийн байнгын хороо Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 112 дугаар зүйлийг баримтлан тус тоолгын дүнг 2022 оны 1-р сарын 4-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Тоолгын зохион байгуулснаар хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлэх талаар төрийн бодлого боловсруулах, хэрэгжтийг дүгнэхэд шаардлагат мэдээллийг бэлтгэх, мал ачхуйн салбарын нэмэгдэл өртгийг тооцох, салбарын өсөлтийг хэмжих, мал бүхий өрхийн мэдээллийн нэгдсэн сангийн ашиглалтыг нэмэгдүүлэх, хөрөнгийн баталгааг тооцох, хүн амын эрүүл хүнсээр хангах, хөдөө аж ахуйн салбарын эдийн засгийн өршгийг тооцоход чухал аж ахуй холбогдолтой юм а. Мал тэжээвэр амтад хашаа хутгийн 2021 оны тоолгын дүнгээр 67.3 сая мал тоологдож, өмнөх оноос 1.4% өсөж, хашаа хутгийн тоолгын урьдчилсан дүнгээр мал ундаалах зориулалт бүхий 62.5 мянган худаг, 82.9 сая тоолгын малын багтаамж бүхий 249.8 мянган ширхэг хашаа тоологдсон байна. Малчин өрхийн тоо 2000-аас 2012 онд буур хандлагатай байсан бол 2013 оноос хойш өс хандлагатай байна гэсэн дунгарчээ. Байнгын хорооны хуралдаанаар тоолгын дүн хэлцэх үед Улсын хурлын гишүүн Хөрөлбаатар статистикийн үнэн зөв том мэдээлэл гаргах, тоолгын үр дүнг бодиттой болгохын тулд хяналтын тоолгыг оновчтой явуулах, үүнтэй холбоотой гарах зардлыг шаарлалтаа бол нэмэгдүүлэх саналаа тооцоолж холбогдох байнгын хороонд түргүүлэх. Улсын хурлын гишүүн Батлут статистикийн том мэдээлэл үнэн зөв байх тусмаа улс орны иргэдийн хөгжлийг бий болгох тул том мэдээлэл үнэн зөв байх, хууль эрх зүйн зохицуулалтаа боловсронгуй болгох, тооллого хийх уламжлалт арга барилыг шинчлэх, холбогдох яам газруудтай хамтран тоолгын үр дүн суурилсан зөв бодлого боловсруулах гэсэн саналыг хэлсэн бөгөөд хуралдаанд оролцсон гишүүд тоолгын дүнгийн талаар асуулт асууж хариулт өгсөн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, мал тэжээвэр амтад хашаа хутгийн 2021 оны тоолгын дүн хэлэлцсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг тавхнасаа хүсье. Анхаарал тавьсан танд баярлалаа. Мэдээлэл болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдсон асуулт асуух өг хэлэх улсын хурлын гишүүн.